Энэхүү заваараар бид та бүхэнд DeFi бүтээгдэхүүний сайтаас UNT Split лицензийг Ultima Token-оор яаж худалдаж авахыг заах болно. DeFi-гийн сайт руу орно. Баруун дээд буланд Sign In дээр тогшоод нэвтрэнү. Нэгдсэн дашбордын баруун буланд зуучлалын холбоосны дуудалд UNT Split хэсгийг сонгоно. Хуудсыг доош нь гүйлгэнү. UNT Split Licenses хэсэгт худалдаж авах боломжтой лицензийн жагсаалт танд харагдана. Хэрэг тухайн үед промо аян явагдаж байгаа бол эхний таб дээр тухайн аяны хүрээнд санал болгож буй лицензүүд харагдана. Аяны лицензийн худалдаа авалт нь энэхүү зааварт заасан үйл явцтай ижил байх болно. Өөртөө тохирох лицензийг сонгоод Purchase буюу худалдаа авалт дээр товшно. Нэгдсэн цогц төлбөрийн арга сонгохыг танд санал болгоно. Ultima-г сонгоод хостнуудыг чагтлаж нөхцөлийг хүлээн зөвшөөрөөд Purchase буюу худалдаа авалт дээр товшно. Нэгдсэн цогцонд Ultima-гийн дүн ба тухайн дүн шилжүүлэх шаардлагатай хэдэвчний хаяг харагдана. Гүйлгийг гар утасны аппаас илгээхийн тулд тухайн хаягийг QR код хэлбэрээр харах боломжтой. Төлбөр хийхийн тулд шаардлагатай дүн заасан хэдэвч рүү илгээнэ үү? Яг дэлгэцэнд харагдаж буй дүн илгээнэ үү? Төлбөр хийгдсэн тухай мэдээлэл гарч ирэхийг хүлээнэ үү? Одоо лицензийг идэвхжүүлэх шаардлагатай. Үүний тулд My Licenses системийн хэсэгт очоод худалдаж авсан лицензээ олоод Activate дээр товшно. Хэрэг та идэвхжүүлэлтийн түүхийг харахыг хүсвэл Activation History tab руу очно. Болчихлоо. Та лицензийг худалдаж аваад идэвхжүүллээ. Одоо та өөрийн лицензийн боломжит лимитээр Split гэрээ байгуулж болно. Хэрэг танд асуух зүйл үлдсэн бол та хүссэн үедээ манай дэмжлэгийн албанд хандаж болно. Бид танд заавал хариулах болно.